хатан авалтанда илүү эрхтэй оролцоно гэсэн заалтаа холбогдох үйлэнд байдаг. Гэвч энэ заалт хэрэгжихгүй олон жил болсон байна. Энэ нь үндэсний компаниудын чадвархай хүчин чадалтай холбоотой байсныг албаныхан хэлдэг юм а. Харин энэ жилээс эхлэн тендер шалгаруулалтанд зарим журмыг шинчилж үндэсний үйлдвэрлэгчдэд давуу эрх олгосон нь тэдний үйл ажиллагаа эдийн засагт сайнаар нөлөөлөх болжээ. Төрийн худалдан авалтын шалгаруулалт хийхдээ дотоодын компанид найдваргүй чанаргүй зүйл хийдэг хэмээн голж гадныхныг илүүд үздэг байсныг албаныхан нуухгүй байна. Харин энэ жил нийслэлийн худалдан авах ажиллагааны газар тендер шалгаруулах бичиг баримтын журамдаа үндэсний компаниуд давуу эрхтэй оролцсоныг зааж өгчээ. Гэхдээ энэ нь шударга өрсөлдөөн дээр л үндэслэгдэн явагдах ёстойг тэд онцолж байгаа юм аа. Нах татуудын үйлдвэрлэгч гэдэг утгаараа энэ дээрээ бас нөгөө чанарын шаардлагыг хангасан байх ёстой юм байна. Өшөө стандартын ямар шаардлагууд үүдэг тэрнийг нь хангасан байж ийш бид нар бас яг энэ дээр нь хамтарч ажиллах ийм зөвлөлүүд гарах юм байна гэдгээ бас мэдээлэл хариуцлагын зөвлөлүүд бас энэ дээр давхар яригдах юм. Нийслэлийн худалдан авах ажиллагааны газрын энэ шаардлагыг хангасан хэд хэдэн компани шалгарч ажил авчээ. Жишээ нь хан уул дүүрэгт сургууль цэцэрлэгийн байрлал барьж байгаа шилдэд гэдэг компани байна. Энэ компани манайх 300 гаруй хүүхдийн багтаамжтай сургууль цэцэрлэгийн барилгыг 2 тэрэм гаруй төгрөгөөр гүйцэтгэх боломжтой хэмээн саналаа нийслэлийн худалдан авах ажиллагааны газарт өнгөрсөн хавар хүргүүлжээ. Ийм хэмжээний мөнгөөр сургууль цэцэрлэг барьчих боломжтой хэд хэдэн барилгын компани байсан ч нийслэлийн худалдан авах ажиллагааны газраас шилдэд компанийг сонгожээ. Учир нь энэ компани бүх барилгын материалаа дотоодын үйлдвэрлэгчдээс авсан байна. За блоко бол хөнгөн бетоноос авж байгаа, тоосгоо бол ирлээс авж байгаа, цемент болон зуурамгаа болохоор хөдөлт хэлмэнгээс авж байгаа. Ингээд дотоодосоо бол барилгын бүх материалуудыг түүхийд ингээд худалдаад авах боломж байна уу барилгын? За байлгүй яг энэ жил бол манайх дотоодосоо нийт 600 сая төгрөгөөр материалуудаа авлаа. Тэг. Би ингээд дотоодосоо ингээд яаж байгааг бас нийслэлийн худалдан авах ажиллагааны газраас тендерт бол тодорхой хэмжээний хөнгөлөлтүүд хэмжээгээр бол давуу эрх өгнө. Бид нэр давуу эрхтэйгээр оролцож байгаа. Зүгээр хуулийн дээр нэг заалт байдаг боловч яг тендерийн шалгуулалтын дээр хэрэгжилж исэн түүх практик нь өөр байхгүй. Тэг энийгээ бид нар хэрэгжүүлээд эхэлсэн. Энэ жил эхний ээлжинд энийг замын ажил болоод барилгын ажил дээр дөрөлт маягаар. За эх оноос бол энийг бүр илүү одоо болж өгд бүх тендер дээр хэрэглэе гэж байгаа байхгүй. Дотоодын үйлдвэрлэгчдийн чадвах нь хэр байна? Бидний итгэлийг даач чадах хэсгийг нь шалгахын тулд энэ хоёр салбарт эхний удаа дуршижээ. Дуршилтач амжилттай осныг тэрээр хэлж байлаа. Нийслэлийн хэмжээнд энэ жил зам барилгын 30 гаруй тендер шалгаруулалт явуулахад талаас илүү хувь нь үндэсний компаниуд шалгарчээ.